Hi guys. Оо, Өө, энийг Hi guys. Сая сая санаандгүй ингээд слайм ингээд задлчлаа. Ааха. Хөөе, чи жоохон иш олчихтой. Би тэгээд жоохон итгэж. Минийх шар өнгөтэй шүү, guys. Минийх ягаан өнгөтэй шүү. Уучлаарай, guys. За одоо бүгдээрээ Савнгаа ицгээе. За, хавч задлсангүй уучлаарай. Лайк дараарай, guys. За, би одоо савнгаа ий. Бай. Энэ хартаа guys. Назан хүүсэн дуусгаад байна. Нэг нь Тэгвэл ус хийх ёстой. Ааха. Би ус хийсэн чи одоо ич. За, байж байгаа. Guys, энэ хартаа. Чи энэ савнгаа аваач. Йоо, хагарчлаа. Амар гоё лааж штэ хөө. Минийх минийх бол ийм болсон. Аа харин манай эгчийн хоол ийм бол миний миний харин ийм болсон. Энэ манай эгчтэй. Манайхаа манай найз гэж бодоод байваа. Аха. За энэ хартаа манайхаа. Пүү. За, тэ миний дүү чи яагаад саван хийн гэж бодсон юм? Хийя гэсэн. Ваасаа эн чинь инхэр чинь бид хоёр амар битсэн дүүтэй мөнх сүлдэг гэдэг тий. Нэр нь хэлж болохгүй. Ахгүй юм санагд тийм аа. Нэр нь хэлж болохгүй штэ. Болохгүй юу та. Ямар тийг юм бэ те? Хавь. А? Аав чинь хавь хэлээд байгаа. Үгүй. За би энэ уснуудыг авцаа. Амар гоё. Уснуудыг авцаа. За би энийг бас хийж дараа. За. Манай их чи хин болсон байна. Тэр юу вэ? Тэр юу вэ? Тах юм уу? Чадах юм уу? Тэр юу вэ? Тэр юу вэ? Тах юм уу? Юм уу? Хадаа би ингээд Үгүй хийх удаачлаа шүү дээ. Одоо дуусах нь. Газ амжуулахгүй. Аа. Би савнгаа их Аа, өргөжлүүлэхийн тулд дахиад ингэ бичлэг хий те. Тэр guys өдөр бүр дэмжээрэй. Дээрээ анхны слайм шүү. Тэ нэ.